байна. Улсын их хурлын дарга, улсын их хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын их хурлын гишүүн энэ Ганнибал 2022 оны 10 дугаар сарын 20-ны өдөр мах махан бүтээгдэхүүн экспортын өнөөгийн байдал цааш давж хэрэгжүүлэх арга хэмжээний талаар хүнс хөдөө аж ахуйн хөнгөн өдрийн яамд сайдад асуулга тавьсан. Асуултгын хариуг 22 оны 11 дугаар сарын 11-ний өдрийн 01-35-69 тоот албан бичгээр улсын их хурлын гишүүн Ганнибал хүргүүлсэн ба өнөөдрийн улсын их хурлын чуулганы хурлаанаар том мэдээллийг шинжилэн танилцуулж байна. Асуулга 1. Монгол улсын мал сүргийн тоо сүүлийн 5 жилд 3.8% өсөж 22 онд 71.1 сая хүрч жил тунчаар 20% буюу 15 сая толгой мал хүнсэнд эргэлж эдийн засгийн эргэлтэнд оруулдаг. Аймаг орон нутгаас ирүүлсэн судалгаагаар 22-оос 23 онд хүн амын хэрэгцээнд 12.8 сая толгой мал буюу 387 мянган тонн махыг нийлүүлж нийт мал сүргийн 9.1 буюу 180 мянган тонн мах экспортлох боломжтой байна. Асуулт 2. Монгол улс COVID-19 цар тахлын нэгдлээс өмнөх 2 жилд 129 мянган тонн махан бүтээгдэхүүн экспортлж байсан бол цар тахлын хязгаарлал, тээвэр логистикийн хүндрэл, эдийн засгийн тогтворгүй байдал, нөхцөл байдал шалтгаалan энэ хэмжээ 45% өгсөн буурч 2020 онд 38.8 мянган тонн, 21 онд 21.8 мянган тонн, 22 онд 43 аж ахуй нэгж 10 улсад 16 мянган тонн махан бүтээгдэхүүн тус улс экспортлсон. Коронавирус халдварын нөхцөл байдлаа шалтгаалan 2021 оны 6-р сараас эхлэн бүгд найрамдах хятад ард улс Монгол улсаас мах махан бүтээгдэхүүн импортлохыг хязгаарласан боловч Монгол улсын гадаад харилцааны яам бүгд найрамдах хятад ард улсын эрх үүрэг байгууллагатай олон удаагийн яриа хэлцэл хийсний дүнд бүгд найрамдах хятад ард улсын гайлийн ерөнхий газартай нэмэлт гэрчлэгээний загварыг тогтоосон. Үүний үр дүнд 22 оны 11 сарын 15-ны өдрөөс эхлэн бүгд найрамдах хятад ард улсын экспорт сэргэж гайлийн ерөнхий газрын мэдээгээр 2023 оны эхний сард 09 мянган тонн адууны мах, 08 мянган тонн дулааны агаар боловсруулсан мах махан бүтээгдэхүүн нийт 1.7 мянган тонн мах махан бүтээгдэхүүнийг экспортлсон байна. Цаашид мах махан бүтээгдэхүүн экспортыг нэмэгдүүлэх 3 чорны зах зээлд шинээр нэвтрэх зорилгоор ойрох дорнод болон зүүн өмд Азийн улсын зах зээлийг судалж халаал аргаар бэлтгэсэн мах экспортлох нөхцөлийг тохирох чиглэлээр ажиллаж байгаа ба 22 онд 5 улсад 3.9 мянган тонн халаал аргаар бэлтгэсэн хойны маны мах экспортлоод байна. Бүгд найрамдах хятад ард улсад мах махан бүтээгдэхүүн экспортлох эрхтэй 17 үйлдвэрийн үйл ажиллагаа эрүүл ахуй чанар аюулгүй байдал хяналт шалгалт хийсэн ба эдгээр үйлдвэрийн үйл ажиллагаа чанар аюулгүй байдлын шаардлага бүрэн хангасан тогтоогцсон. Бүгд найрамдах хятад ард улсад мах махан бүтээгдэхүүн экспортлох хэрэгтэй 17 үйлдвэрийн үйл ажиллагаа эрүүл ахуй бүгд найрамдах хятад ард улсад мах махан бүтээгдэхүүн экспортлох хэрэгтэй үйлдвэрийн тоог үе шаттайгаар нэмэгдүүлэх зорилгоор 100 гаруй мал төгөөрөх мах мал усрах үйлдвэрт хяналт шалгалт хийж шаардлага хангасан 34 үйлдвэрийн нэрийг бүгд найрамдах хятад ард улсын гайлын ерөнхий газарт 21-ээс 22 онд хүргүүлсэн. Мөн бүгд найрамдах хятад ард улсын нэг цонхны цахим системд бүртгүүлэх Монгол улсын холбогдох байгууллагаар баталгаа гаргуулах аж ахуйн нэгжийн хүсэлтийг цахимаар хөрвүүлэх системийг бүрдүүлж өнөөдрийн байдлаар 9 аж ахуй нэгж бүгд найрамдах хятад ард улсын холбогдох байгууллагад мах махан бүтээгдэхүүн экспорт хүсэлтээ ирүүлсэн байна. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн өдрийн яам Монгол улсын мал сүргийн өсөлт 2020-23 оны өвөлжилд хаварчлалтын нөхцөл байдлыг харгалзан 23 оны 10 дугаар сар хүртэл хугацаанд үхрийн махнаас бус төрлийн махны экспортод тоо хэмжээний хязгаар тогтоохгүй байхаар шийдвэрсэн ба 24 аж ахуй нэгжид нийт 13 мянган тонн үхрийн түүхий болон дулааны аргаар боловсруулсан мах экспортлох зөвшөөрлийг бодлын гэрээ байгуулан олгоод байна. Асуулт 3. Монгол улс мах махан бүтээгдэхүүн экспортлох чиглэлээр дэлхийн 22 улстай хамтран ажиллаж засгийн газар хоорондын хэлцээр 10
хориотер мал эмнэлгийн ариун цэврийн шаардлагын тухай бохирдгоод 15 харилцан ойлголтын санал бичиг 7 мал эмнэлгийн гэрчлэгээ 28 мал эмнэлэг хориотерийн нөхцөл 4 хориотер мал эмнэлгийн ариун цэврийн шаардлага 3 тохиролцсон байна. Асуулга 4 Монгол улс дэлхийн зах зээлд өрсөлдөхийн тулд дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын газрын амьтны эрүүл мэндийн кодексийн шаардлагыг хангах ёстой. Гэвч Монгол улс сүүлийн 10 жилийн хугацаанд олон улсын худалдааны 20 зэртэ шүлхий хоньны цэцэг бог малын мэлзэн үхрийн тавруутах өвчин тасардгүй бүртгэгдсэн ба малын гаралтай түүхий эд бүтээгдэхүүн экспортох боломж нөхцөлийг хязгаарж байна. Ийм засгийн газрын 2022 оны 424 дугаар тогтоолоор Монгол улсын баруун хангай зүүн бүсийн 7 аймгийн нутагт дэвсгэрт мал эмнэлгийн дэглэм бүхий 20 зэрт эрүүл үсийг байгуулахар шийдвэрлэн хэрэгжлийн хангам ажиллаж байна. Мах махан бүтээгдэхүүн экспортох үйл ажиллагаанд төрийн болон төрийн бос нийт 7 байгууллага оролцож холбогдох хууль тогтоомжийн дагуу 24 баримт бичгийг давхарцсан тоогоор 53 удаа бүрдүүлж үүнд нийт 316 цаг уу 13 хоног зарцуулдаг тул төрийн үйлчлэгийг шуурхаа хүргэх шат тамжилгыг бууруулах зорилгоор хөдөө аж ахуйн биржээр дамжуул нэг цохны зарчмын баримтлан экспортгоо цахим системийн хөгжүүлэлтийг эхлүүлээд байна. Асуудах 5. Монгол улсын сүүлийн 3 жилд дунджаар 2.3 сая тодгой малыг экспортлсон бөгөөд нийт экспортын 90 гаруй хувийг бүгдээр нь Хятад ард ус, үлдсэн хувийг Иран, Арабын нэгдсэн Эмират, Казахстан болон Гонконг эзэлж байна. Мах махан бүтээгдэхүүний экспортын тоо хэмжээг нэмэгдүүлэхийн тулд олон улсын худалдааны 20% зэртээ өвчнөөс өрсөн сэргийлэх зорилгоор дархлаажуулах халдваргүй тэл хижил хөдөлгөөний хязгаарлалт таналтын арга хэмжээг төлөвлөгөөний дагуу тогтмол хэрэгжүүлж байна. Хоёрт мал эмнэлгийн өрчлөн сэргийлэх арга хэмжээг малчин өрхөрөөр захимаар төлөвлөж гүйцэтгэл хяналтыг хэрэгжүүлэх гарал үүслээр эрүүлэн баталгаажсан махыг үйлдвэрт төхөөрч уул мөрийг нь мөшгөн тогтоох зорилгоор мал эмнэлгийн болон махны үйлдвэрийн үйл ажиллагааны цахим системийг нэвтрүүлсэн болно. Анхаарал хандуулсанд баярлалаа.